Хүү чинь амьд яваа шүү гэж энийг найртан хэлье. Амьд мөртлөө үхсэн би үхсэн мэт би амьдраагүй. Үхсэн мөртлөө амьд юмсаг явцдаа намайг уулзаарай. За тэгэл энэ хүмүүнийхээ сайхан наадам хүлээн хэлье. Манай нэргүүл. Хэрэм чимэг дэгэль нодох хэрэггүй. Энгийн түмэн олонтойгоо ижилхэн байхыг би хүснэ. Та тэгээд алтан бүсээ яах юм? Садан олон дундаа торгон байх муухай. Содын гайхамшиг хотын соёл яах вэ? Ховор сайхан хүмүүсийг мартаж үл болно. Уйсан нэгэнтэй хамт уйж, уусан нэгэнтэй хамт ууж, дажин олонтойгоо яг л адилхан даруй явах минь миний хүслээ. Зовлон олны зовлон дундуур доорж явах ямар хэрэгтэй юм. Тохихгүй байгаа олон чимэгээр зовлон чимэг ямар хэрэгтэй юм. Эцсийн эцэст бид хүн эрлэгийн үүдэнд нэг л хадартай. Алтан чимэгтэйгээр арын хадарх үгүй болов. Сонгор минь отон нутгийн олонтойгоо хоногийн хоолоо хувааж үзэхээр ямар ч үед хүн чанаан гээхгүй явж байгаа зам би баярлалаа. Тэнгэрлэг түмэн байгаа цагт тэн дээр нэг сайхан гэгээтэй тэнгийн ачааг нь тэнцвүүж талаар тэмүүж яваа миний миний зэрэг. За та бүхэн.